ингээд сонгуулиас хойш иргэдтэй уулзч уулздаг дөрөвдүгээр тэгээд явж байгаа гэж өнөөдөр ингээд хаануудынхаа уулзсанаа бүгдээ дүргийа. Амралтын өдөр харуулахыг уулзалт хийж байгаа тэгээд бас цаг зав аваад ирсэн байгаад баярлалаа. Асууд ингээд харахад залуучуудын хавар харагдаж байгаа. Залуучуудын нийгмийн төхөөр хаагаа ирсэн байна. Хамтдаа нэлээд харагдаж байгаа. Ирсэн дахин баярлалаа. Уулзалтын одоо цогцолтой юм уу? Ийгээр хийж байгаа яг олон иргэдээ сонсё. За энэ ерөнхийдөө энэ үеийн за би төлөвлөж асаа авч үзсэн байна. За бид хүчний бэрхшээлтэй хүүхдүүд маань өнөөдөр Монгол улстай юу одоо боловсрол эзэмших бүх иргэн одоо хязгаарлагдсан ийм нөхцөл байдал учраас энэ хүмүүст иргэний ассан нийгмийн одоо гэж үздэг ийм орны хувьд энэ асуудлыг шийдэх өнгөрч ямар нэгэн ажил томоотой хийсэн сайн асмын юм хийсэн хүчний бэрхшээлтэй хүүхдээ асууж байгаа ээж 225,000 төгрөг нэг сарын нэг сар амьдрах ийм халамжийн үгээр бид авдаг байна. Энэ бол хаанаач үздэггүй энэ асуудлыг одоо танд дуулмаар байна. За нөгөө талаараа бид нар хүчний бэрхшээлтэй хүүхдээ асуудаг ээжүүд маань ээлжийн ертөнцийн төрийн бас байгууллага 2009 оноос хойш одоо авч явж байгаа. За энэ хүрээнд бол бид нар та мэдж байгаа 2 жилийн өмнө биднээс зөвхөн тоглоом унах аваад та өөрийнхөө пост болж оруулж ирсэн. Тэр унах болон зөвхөн тоглоомыг бид нар тэгээд хүүхдээ асахын хажуугаар амжилттай болон хүүхдийн хөгжлийн тарианд нэмэгдэх байгаа. За энэ утгаараа бид нар төсөл хөөцлөж явж байгаа. Одоо NCS компанийн дэмжлэгээр Vivacity хорол буюу хаан хүүхдийн 4-р хорол хүүхэд хөгжүүлэх төв байгуулж байгаа. За энэ төвийн маань үйл ажиллагаа цаашид өргөжлөх бид нар төсөл хийсэн байгаа. Энэ төслийг бас сайн уламжилж одоо хаан хүүхдэд байгаа 386 хүчний бэрхшээлтэй хүүхдэд зориулсан энэ төв дээр хамтарч ажиллаж одоо бидний дэмжиж гэж хүсэж байна. Нэгдүгээр хоёрдугаар энэ төв маань зөвхөн одоо хүүхэд хөгжүүлэх төв биш, хажуугийн ээжүүд нь хасаа хамгаалагч ажил хийх боломжийг бид зөвхөн болгох буюу бусад оюун бүтээгдэхүүн үйлдвэрлэж гаргахаар ингэж төлөвлөж байгаа. Тэгэхээр хэрвээ боломжтой бол бидэнтэй уулзаж Монгол улстай хийх гэж байгаа энэ ажилдаа бидний санаа бодлыг бас сонсоосой гэж хүсэж байна. Тэгээд бид танд төсөө явуулнаа гэж байна. Эдгээр жирэмсэлчиг 8 жил маш сайн ажиллаа өглөө. Тэгээд одоо тэр нэг элчин сайтуудыг байх хугацаанд хурдаараа батлуулснаас талын сурлаад үлдлээ. Надад тактиктай уулзалтууд нь заримд нь явахгүй ажилладаг байна. Эдгээр болцоод байсан. Тэгээд сая тэр үндэсний эрхчлэлээс 100 жилээр хүчит 128 хуулиудад 232 хүчтэй зураг авахын авахсан. Ер нь эдгээр сая хувьяасаа жоохон муу байсан юм уу гэж эндээс нэг ажиллаад байгаа. За эцэст нь нэгэн хэлэхэд та энэ өндөр шилдэг задарч чадсны дараа нэг ийм юм хиймээр юм байна гэж бодож байгаа байгаагүй юу хийх гэж байна. Тухайлбал энэ төрийн олон методууд бол маш олон зэрэг дэвтэрч одоо тухайлбал энэ Сүхбаатарын олон их мундаг олон байсан хэвээрээ байгаа юу. Энэ Сүхбаатарын олон ардын намтанд багасаас шилжүүлээд өгч ийм боломж байна. Энийг асууж баярлалаа. Би одоо ерөнхийдөө уулзж байгаа гэх баяртай. Манай хаануудын засагтар иргэдийн урлагийн даргад нэг хамгийн гадрын даргад одоо ирсэн байсгүй. Эднийг байгаатай нэг юм одоо таны асуух юм. Энэ манай хаануудын захиргаа иргэдийн хурлыг ерөөсөө хүлээж авдаг. Шүүхний гадна ирсэн улсууд хүлээж авдаг. Авсан төсөөр байгаа буцаад авчих. Чи одоо шүүхийн шийдвэр биелүүлдэг тэр том даргаыг үзээгүй. Одоо энэ хаануудын бүх хорон ийм байна. Эдгээр одоо ер нь иргэдээс том одоо ямар том дарга байна.
За энийг шийдэж өгөөч шүүхийн шийдвэр биелүүлдэг дарга нарын биелүүлдэг болгож хичээлээ. Хоёрдугаар нь утаа зайлуулах. Өөрийнхөө хөрмөр бас одоо баг боловор хараад барах үйлдвэрээр хөлөг хүн байна. 90 оны барьцаанууд барьсан хамгийн сүүлийн технологитой энэнийг өөрийнхөө хөрмөр барьсан хүн байна. Одоо тэр хүний ярьж байгаа хийж байгаа бүх юм одоо энд ороод ирсэн хөрөлтөө хүн байна. Ер нь тантай одоо бодсон ойрхон ийм хүн байна. Би одоо энэ Нэтралын аав эцэг таныг авчраад таа судлаа тэгээд төрөлдөө оруулаад тэгвэл биднэрт бас тийм болох юм Монгол тэр өөрөө Монгол юм байна шүү. Тэгээд энэ шүүхийн шийдвэрийн бодлого одоо та шүүхийн шийдвэрүүдтэй яриад энэ шүүхүүдтэй яриад ийм асуудлыг биелүүлж болгож өгч долоо манай хаан өндөр эстэй хүчтэй хэрэгээ байгаа шүү. Би таныг ерөнхийдөө маш их баярлалаа, маш их хэрэгтэй. Ахын ер нь бүх надад багтаа санаатай байгаа. Миний санахад одоо энэ авширыг маш яралтай ямаар бидний энэ дээр л одоо авширыг ороод ирэх юм бол бид нар багтаад шүү дээ. Тэгээд таны өөрөө хэлсэн байсан нэг ажиглалыг хөгжүүлнэ гэж үнэн зөв. Энийг ядаж тэр өөрөөр хашаад байгаа гэдэг хөө байгаа байсан бас бидний нэг ажилтаа олсон бид нар яаж нэг подвол байгаад байна шүү дээ. Тэгэхээр бид нар ч бас өөрсдөө ингээд амьдрах чадвартай олсон ажилтаа олсон бидний нас олсон гэртээ байхаар одоо өчөөдөө. Юу хийж юм бид нар одоо цаашаа явж шүү дээ. Тэгэхээр энэ ажлуудыг нэг яаж өгөх зүгээр цаашаа хамаагүй аваагүй гэсэн аваад байна. За энэ байна. Акцгүй. Тэр одоо хүүхдүүдээс авчих бай. Ямар ч боломж байхгүй. Одоо оцны чиглэлээр тийм байр барьчихсан бай. За ингээд үүтэй одоо хэлэх энэ янз бүрийн одоо тэр тух муу тэгээд одоо хадаа модаа гэсэн орнд бай. Өөртөө хоёрдугаар тэрс энэ вахт бидний ч одоо 5 жил болоод бүх энэ хотын хөдөлмөрчд орчин ирсэн. Тэгээ арчил батчуулчрээ гаднаас нь юу нутгийн улсуудыг авчираад ингээд үүрэг. Тэгээ ямар ч одоо юу байхгүй болсон ш. Одоо ерөөсөө биднэрт тэр газрын тэгээд дэрэгний үн хэмжтэй тийм орон сууцлал одоо хэрэгтэй. Өөр нэг бай. Энэ нутаг гадаасаа бид үед амьдарч байгаа энэ нутаг гадаа эсвэл тэр нийслэл яарав энэ нутаг гадаа одоо жилийн 4 агарын нутагтай. Энэ утааны нутаг гадаа үгийн уурстай байж энийг бол бас техникээр аргач бодсон зүйл байгаа. Энэ гадаа нутагт тэр одоо инженерийн зөвлөлтөй яваад одоо төөхөөр одоо эсхиаргийн гэдэг ажил үүрэг тэр хавьж шүү. Энэ ажил инженерийн зөвлөлтөй явуулсан. Тэр зөвлөлт үүсгэж. Ингээд шийдчих юм аа. Наам нэг одоо 3 өдөр байдаг үнэр танаар тэр химийн хот метрээр шийдэх. Байнгын нэг агаарын багтаар шийдэх. Утгийн артерий тэр яар үнсэх ачим байгаа. Энэ газар нутгууд одоо тэр яар бас сонсогдоос цэмээгүй энэ хооронд байдаг. Одоо 6 онцгой хамгаалт гэсэн чинь. Онцгой хамгаалт гэсэн 720 утаараа бол одоо энэ хооронд 25 гэдэг болсон. Сууны хамшиг өгдөг 33 гэдэг. Босдог энэ тууд бол нэг босоо байна. Энэ тууд бол нэг хаг юм гэсэн нэг ирээд аюулгүй болсон нэг. Нөхцөл нь алдартай. Байгаль орчны зүйлсүүд энэ газар нөхцөлөд нэг жижиг онцгой аргыг авуу нэр хэвчээ. Яг нэг хоёр тусын чатны байгууллагууд ерөнхий сайдаас хэлээд хандсан байгаа. Ингээд өнөөдөр энэ газар нутгийг хичээч, энэ газар нутгад бол асуудал дагуулсан, тулгуурласан ийм асуудал газар болсон юм аа. Агаарын нөхцөл төрийн гараа одоо энэ бол 12 хорооны нутаг хэсэг байгаа.
야르게 타워하라, 미스키 고로하라, 그래서 성일이 아닌 것들 하게 이모습 됐을 때, 갑자기 노랑을 가가지고 하는 더 엄청난 것 같은 게 이런 같은 것들이 야스인데, 이 부분 같은 것들이 야스인데, 이런 같은 것들이 도와주는 군도 힘을 합치는 것들을 그것들이 보다 멋있다 이게 있어. 농대 같은 것들은 주민들이 하이지 허리 쳤으면 좋겠다. 몸도 멋있어. 힘을 합치는 것들이 같은 것들 힘을 멋있는 것들이 멋있는 것들이구나. 이런 도와주는 내내는 같은 것들이 말들이 있어서 인식이 생각해볼게. 얘 같은 것들이 야스인 것들이 얘 같은 것들이 저랑 맞을 수도 있으니까 필요해. 어떤 거 일부일 아와 어떤 토어ting 하고 노 들어오는 토어ting 글씨 가지고 있는 걸 하겠지. 오늘이 오늘 따라서 마트스 오늘 따라서 무슨 얘기 같은 말씀이 있어. 아까 예를 들어 얘기 같은 거 한국에서 따라서 한국에 있는지 한국에 아까 나갔을 때 한국에 뭐 이렇게 때 한국 이거 내일 불게 때 같은 거 되게 있잖아. Намайг шаргын шавшрын гэдэг хар тамхи мансуур процесс эрдэнэ хамгааллын нэгээ гүйцэтгэх секретарь ажиллаж байгаа. За манай бас доктор профессор болтой 19 жил одоо хар тамхитай төвчж байгаа. Тэгээд өнөөдөр би бас ерөнхийлөгчтэй үндэсний аюулгүй байдлын асуудлаа бас уулзах цаг хугацааг хүсэж байна. За тэгээд хамгийн сүүлийн судалгаа 2017 оны 12 сард Цагтаагийн ерөнхий газартай хамтарч хийсэн судалгааныхаа тайлбар бас өгөх хүсэлтэй байна. За баярлалаа. Сандаа. Би дөрвөн хэрэг насгалтын баасан гэж байна. Багуудад байна. Харин дараа нь надад байна. За би тайлбар юм уу таа. Гадны зураг анаас 80 тооны хоорондох нэгээс ихвар ангийн Монгол хэлнээс өгчих баталсан. Энэ учраас Атаны яригдаад байгаа утааны асуудал атаны яригдаад байгаа хүүхдийн ганацтай хоёрын суугаа тань татжээ гэж уншаад байгаа хоёрын ангийн хүүхдийн тэр сурах багуусрах ихтэй хамаатай аргыг төлөвлөсөн. Одоо би ингээд тэр утаатай холбоотой сургалттай холбоотой юм ингээд бичсэн байгаа. Би өөрөө чадсан хэрэг тоотоо гаргасан. Тэгэхээр нэг айлын хоёр хүүхдийг сургалтыг яг апаагаар авах нэг хүүхдийн сургалтын 100 гадаас 200 мянга төгрөг авч байгаа бүрэн сургалт. Энэ сургалтын дараагийн жил огт авахгүй дахин хэлдэг. Энэ хэлдэг мөнгө нь усаас төрөөс харна. За утааг нь ятаагүй бас төрөөс жил болгон төсөлд гарч байгаа. Хоёр төсөв. Энэ хоёр төсвийг нэг болгох миний өөрийн ухаанаар бодсон тийм зарчим нэг батар яваа. Нэг бол утаагийн багсыг ихэнхүүдийг бас олон хүүхдүүдэд жил болгон сургаж авахгүйгээр 8-аас 10 жилийн хугацаатай олон эрдэмтдийн оролцсон жинхэнэ Монгол агуулгатай Монгол үг хэлтэй найруулах зүйлтэй судлах аргаач. Агуулгач. Тэр ай хоёр хүүхдийн нэгний сургуулийн мөнгийг хэмнээ тэр тэрийг аваад тавьчихсан. Тэр өндөр багаар тэр тэр хатаа. Тэр хоёр төсвөөс хэмнэгдсэн мөнгнөөс энэ цагтаа стартууд өгч хийсэн. Тэгээд тоогийн хэлтэй хэлдэг. Тэгвэл гэрэл бид нар бас нэг Канада хэмнээс яах ангилмаар ангилмаар бас яах дэсмээр ингээд ийм их танараа хүмүүст талбай тавьчихлаа. Бид хүмүүс Москваэсэн яагаад гэвэл Монгол төрийн төлөө санаа тавьсан анхны ерөнхийлөгч та. Итгэлийн даанаа өнөөдөр төрийн хүмүүс гахчаад итгэлийн даанаа гэсэн өнөөдөр би юу багш. Тавьлаа гэж санджуулмаар. Таа Монгол төр ойртон анжид төрийн төлөө хийж өстэй магадгүй Монгол хүмүүний захиалгаа гэж би тариг арт хүмүүнтэйгээ хүндэтгэн үндэж авч байгаа. Тийм учраас таны хэлсэн үг арт хүмүүнтэйгээ ойр байгаа. Энэ үед хэд
Ярьсан гэсэн үйл хэрэгчийн хамт байгаа талархаад танд нэг би айлтгал хийсэн юм аа. Энийг 12 сард өгсөн. Миний өгсөн айлтгал танай ерөнхийлөгчийн зөвлөх болон зөвлөлтөөр байгаа юм шиг байна. Энд юу гэж хэлсэн бэ гэдгийг тавьчихсан бас хэлье гэж бодсон. Яг бол Монгол төрийн мөн чанар гэдэг бол өнөөдөр оюун толгой 5 толгой утгаарч биш юу биш. Монгол хүний оюун ухаан Монгол эрх хэсэг оршив Монголыг үеийн үед авч ирсээр та бүхнийг атгуулсан. Тэрний нууцын нэр бол төрийнхөө сүл хэмрийг үеийн үед сэргээж төрийн зөв хүнээ алтан төрийнхөө сэлдээ зарж төр улсаа дөхнөөж томог болноо засагдах тийм төрийн тэргүүнийг үеийн үед монголчууд магадгүй сүүлийн 11 оноос хойш хайсаар ирсэн баха. Тэрний нэг Энэ бол Монгол төрийн захиалга. Таав 8-аас цаашдаа суун. Энэ бол монголчуудын зэтгэл оюун хүн болчих гэсэн. Өнөөдрийн алдсан онцноо төдий нөгөө өвчин бол замын хязгаар яах вэ гэдэг алдхын төрөнд байлаа. Тэр зэрэгтэй та юунастэй алдчихна. За нэгдүгээр би танд 3 зүйлийг тэр агуулт одоо надад нэг наад байна. Эхлээд Монгол төрийнхөө сүлдэг жинхэнэ утгаар нь оршоогоошээ гэж би бичсэн. Таны уншаад байна. За хоёрдугаар нь төрийн сүлгүүчийг авчирдаг. Төрийнхөө чөлөөтэй эвтэй найртай үеийн үед төр ус томог болондоо сэтгэл оюунаа дээрсэн өөрийгөө зайлшуулж чаддаг төрийн төшөндөө яаж хурааж төр хүчийг ашигладаг вэ гэдгийг танд бичсэн. Гэхдээ тэрийг нэг өчтөн бичээгүй. Яагаад гэвэл Монголын төр төсний түүхэн бохомжлог ясаар төрийнхөө тэргүүн алтан төрийнхөө сэлдэж байгаа хаантаа бичсэн санагдуулдаг энэ үгийг би танд бичсэн дамжуулах болно. За 3 дахь зүйл нь Монгол улс ийм үед ядууч байгаагүй. Эдгэрх гэж ноёрхож бахархаж явсан зүйлтэй автан өнөөдөр яагаад гадныхны өмнө өвдөг цавтан төр ус дөхнөөсөн их нутагтаа гадныхны өмнө сөгдөж сууна. Шундын сэтгэлээр оржсэн төрийн гүшүүдийн бороо. За би Инахис компани захирал мөнгө хийж юм байна. Хувийн эсрэг төлөж оролцож гэж өөрийгөө бодсон. За 20 гаруй жил бизнес хийжээ. Сүүлийн 10 жилд одоо таны хэрэгжүүлж байгаа агаарын бохирдол ажилгүй бүтээн байгуулалтын төлөө тэнцээ хэлээ. Манайх яаж тэнцвэ гэвэл одоо хаягдл дугуй дахин босрол үйлдвэр байгуулсан юм аа. Хаваа жилийн өмнө. Энэ яг үгээр дэлхийд хөдөө зөвшөөрсөн 50-60 жилийн өмнө нэвтэрсэн техник технологиг Монголд нутагшуулаад 10 жил болж байгаа. Шатаахгүйгээр одоо та бүхэнд ойлгоход шатаахгүйгээр гурилнаас хүч удаа өртөх хэмжээгээр 5 хэмжээгээр ингэж жижиглэж байгаа. Тэгээд энэ яг үгээр одоо манайхны масс эргэлтээ буюу манай бүтээгдэхүүн ер нь нэг 15 төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. Масс эргэлтээ буюу 60-70% хүүхдийн тоглоомын талбай эзэн ахын Монголд ирээд 10 жил 8 жил яг ихтэй оролцсон. Энэ хугацаанд манай компани 8 сая хаягдл дугуйг шатаахгүйгээр устгасан байт юм аа. За тэгээд төр засгаас аваагүй шагнал байхгүй. Бүр 9 шилдэг компани нэгээр тодруулж байлаа. Тэгээ би хамгийн сүүлд нь засгийн газрын ордны хурал дээр үргэлж хэлжсэн. Одоо та нар шагналаа үлээж бүтээгдэхүүн аваад өгөөч гэж хэлээ. Бас энэ ордныг алгаад төшөлжсэн. Би танаас үргэлж шагнал авч ирсэн юм байлээ. Сая хараад байсан. Байгаль орчин дээр технологийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж чаддаг компани. Манайх яа үйлдвэр өчсөн чадал цаг 150 ширхэг хаягдл дугуй устгах. Манайхаа 1000 гаруй дугуй гэсэн. Нэг баатар дээр 80-аас 90 ширхэг дугуй хэмжээс амарч багтдаг. 4 жилийн өмнө бүрэг эрхгүйцгийн эзэл төсөө үйлдвэрийн нөхцөл ирээд манайхыг Пупа гэж магтаад мундаг бүцэж чадaltaй юм байна гэж магтаа явсан. Орсын засгийн газрын бүхээр тоон тутамд $300 татаас өгдөг. Ажихын нэгжтэй. Манайх байхгүй. Одоо манайх татаас өгөх нэгжийг одоо энэ агаарын бохирдолд тэнцээ дэмжиж гэсэн би хуулинд нь өөрчлөлт оруулах 5 жил байгаа. Өөр гүйж санаач гүйж яв. Одоо дөнгөж өнгөрсөн 2 сард 5 сард
зураг авахтай хуулинд орсон л та. Тэгээ энэ маягаараа нөгөө төр засгийн дэмжээд аж ахуйн нэгжүүдэд дэмжээд ятгахнаа бүтээгдэхүүнээ аваад явчихвал улс нь хөгжөөд үйлдвэр нь хөгжөөд ажилтнууд бий болоод анхаарал өгөх байх болох гэж бодоод байна. Энэ дээр би юу гэдэг юм бэ? Анх байгууллагад манайх өнгөө гэсэн хадаа 50 төгрөг болоод дугуй цуглаж хэлсэн. Одоо дугуй 300-350 төгрөг. Энэ юу ч шатааттай холбоотой шүү дээ. Тэгээ манайх үйлдвэрийн өчөж чадлыг нэг хүүхдийн болгон өдөртөө 100 кадраг хүүхдийн болгоныг талбай эзэн авах үйлдвэрлэдэг. Энэ юу гэхээр хамтдаа нэг хүүхдийн болгоныг төвчүүлээ явна гэсэн. Би хотын захиргатай уулзсан. Ихэд дээр бас нүнээр гэрээ их бэлэн байна гэсэн. Тэгээд одоо уулзсангүй засаг төрөнд ороос хөдөлгөөд ингээд байдгүй. За ингээд өсөө тантай ярмаар юмуд байна л татвар нэгний даацсан гээд хоёрын аж ахуйн нэгжүүдийн бухимж байгаа юмуд их байна л да. Одоогоор манай үйлдвэр хаацсан байгаа. Хуучин өвлөд ажилтдаг байсан. Одоо бүх чадварчдаа бараг солонгос алдаад дууссан та. 15 дугаар орон нэгэн орохоор гэж байна. За нэгдүгээр танд тавих санал бол малыг эрүүл болгохын тулд гадагшаа экспортод мал эрүүл явж мах гарна. 66 сая мал гэж тооцсон шээ. Тийм учраас хуучин шиг малын эмчил зоол техникчдийг бэлдэж малыг эрүүл болгох хэрэгтэй. Хуучны ажиллаж байгаа хүмүүс нь ихэнх төлөвлөлтөй гарсан баг. Би өөрөө хөдөө орон нутгийнх биш гэсэн тэр талаар бас санаа зовж байна юм аа. Хоёр төрөл иргэд маань хотоо маш гэрээ цэвэрлжээд хотоо их бохор байдаг. Сүүлийн үед гайгүй болж байгаа боловч залуучууд цонхороо хаваа шигээд байдаг. Орцондоо маш бохор байдаг. Гэтэл би ямар санаа хэлэх гэж байна гэвэл жид өхөн хавар болоод ирэнгүүт бүгдээрээ нийлээд орчноо цэвэрлэх байчих. Зөвхөн орцны жижигч найдах биш. Энийг бид нэр одоо ямар учраас яаж хийвдээ энийг бол яг ерөнхийдөө хэлэх биш асуудал боловч жижиг боловч би яг санаа зовж байгаа хэлшээ ууж байгаа. Хүмүүс сургуульчжээ. Дахиад нэг юм хэлэх бол ерөнхийдөө нэг дуудыг гэж бодож ирсэн юм бол араас хүмүүс шуурдаг намайг сандраагаад байна л да. Ерөнхийдөө бол би ингэж хэлье гэж бодож ирсэн. Хууль гарч байгаа хүмүүсийг гадаадд ялангуяа сургууль төгссөн сайн боловсон хүчийг Монголдо оруулж ирж төрийн хөрөнгөөр сурсан залуусыг эргэж Монголынхаа төрөлд ажиллах хэрэгтэй байна. Бид гадагшаа явж сурчаад тэгээ Монголын орчин нөхцлөөс ажлын байр олохгүй байгаагаас бид маань гадааддаа суурьж амьдарч тэнд ажиллаж дэлхийд нэрээ гаргасан гадаад ажиллаж байгаа залуучууд зөндөө оюуны хөтөлбөр хийж байгаа. Мөндөд одоо дүүтэйгээ 20 хэдэн жилийн дараа уулзсан баярлалаа байна. За би хаалт дүүтэйгээ Пүрвэгийн аваа байна. За би дэлхийн шинжлэх ухааны одоо 35 жил дэлхийн шинжлэх ухаантай хамтарч ажилласан. Тэр учраас зөвхөн хэсэг төлөвлөлт одоо хатаа ярих гэж. За тэгэхээр ингэсэн. Одоогоос 9 жилийн өмнө 2009 онд Чингис хаан бол дэлхийн агуу соёл иргэн шиг түгээх зүрхийг үндсэн байгуулсан гэдгийг Ромын одоо ойлголт тэргүүтэй дэлхийн 9 одоо субъектэд албан ёсоор хүлээн зөвшөөрүүлсэн. За энэ ямар ач холбогдолтой юм гэхээр одоо Монголыг Чингис хаанаар одоо дахиндуулж дэлхийн дахинд колончлдог, элдв шашин сургалт нэвтрүүлдэг. За элдв одоо янзын аргаар ядууруулдаг, энэ дэлхийн одоо түүхээс ачхыг хүсдэг. Тэр бүх зүйл хүндрэлтний эсрэг гэмтрэх тооцоолоор болсон гэсэн. За үүнийг 28 зүйлээр Чингис хааны дэлхийн агуу их өв соёл иргэншлийн түгээгч бүрэн буюу Empire гэж тооцоод одоо шууд дэлхийн нийтэд томьёолдог. Тэгэхээр энэ Empire соёлыг 28 чиглэлээр энэ хүндрэлтэн цаашаа авч явах тийм том эрхийг авсан. За энэ 28 чиглэл Монгол улс бол
их том үүрэгтэй болсон. Яг бол Монгол улсын иргэн нээсэн учраас нээлтийн эрхээ ашиглаад иргэнийхээ нээсэн эрхийг одоо дахиндуулж ашиглаад ПДК бүртээр дахиндуулж Франц одоо олон улсын олимпийн холбоо өөрөөр байгуулж чадсан шиг Монгол улс эзэн улсын эрхийг асар том боломж үүссэн. Энэ эзэн улсын эрх бол улсад өгдөггүй. Хов хүнд өгдөг. Чингис хаанаар дамжуулаад энэ нээсэн Пүрвайны давааны гэдэг хүнд өгдөг. Ийм учраас энэ эрхийг Монгол улс яаж одоо эзэмшүүлэхээс эзэн улсынхаа эрхийг авангуудаа дэлхийд байж байгаа Чингис хаантай холбоотой 3 янзын бүх үгийг одоо түүний эзэмшил дэлхийн соёлын гишүүн төв болно гэсэн. Өнөөдөр хийсэн бүтээсэн юмтай ард түмнийхээ төлөөсөн сэтгэлтэй ерөнхийдөө анх удаа гарч ирж байгаа гэдгийг ойлгож байгаа. Тэгээ 10 удаагийн 10 удаагаар түр оршуулж татангар гэдэг хүн байна. За энэ Монгол орны энэ олон намын систем оронгоор эргүүлдэг. Монгол олон нам хэрэггүй. Яг бол нэг намын ядаг нөгөө намынхаа ажилтны оронгоор нь ажилласан халдах соёлдог. Жирийн дөрөв албан хаа саяжаа хийж чадах байсан. Ийм нөхцөл байдал Монгол үүсгэсэн. Уг нь их хурлын гишүүд ард түмнээр сонгогдсон ард түмний эч бөгөөд ард түмний төлөө ажиллах ёстой улсууд гэтэл их хурл гарангуутаа ард түмнээ мартаад гарсан мөрийнхөө хөдөлгөөрийг мартаад их ашигын үнээс зөвхөн хувилдан нам эвсэл болж одоо ажилладаг болсноор ард түмэд их тод одоо ард түмэн ойлгож байгаа. Тийм учраас их хурлын гишүүд шийдвэр гаргахдаа зөвхөн хэдэн нөхцөл мэрэгжлийн бус хүмүүсд гурлаа буруу шийдвэр гаргадаг. Харин Батулгаа гараад одоо сүүлүүд зөв шийдвэрүүд гаргаж ойлгож байгаа. Хэрвээ гадар тариаллын ажлын тухай ярих гэж байгаа юм бол гадар тариаллын эрдэмтэн доктор мэрэг тариаллчдыг бүгдийг нь завтарч чад хурал зохион байгуулалт хийж байгаа. 2-3 удаа хуралдаж байгаа. Ямар дээр надад оноод бид юундаа алдаад гихмитчнээр шийдвэр гаргаж ёстой. За энэ орон сууцны асуудал одоо хотод маш өндөр хүнд байгаа. Утаа замаа алдсан. Эмх самбараа одоо замын хөдөлгөөний бүгдийг бий болсон. Орон сууцны утаагүй болгохын тулд Батулгаа хийгээд байгаа тэр ихэд иргэдээ ажилтаа болгосон байх ёстой. Иргэн хүн ажилтаа болгосон тохиолдолд зуухуудыг хураагаад авчиж болно. Өнөөдөр хураагаад авчих бол ажлын хүмүүс өлтөж өгч байна. Тийм учраас хамгийн Монголын нэгдүгээр тулгуурлын асуудал нь Монголын иргэд ажилтаа нэг саяас нэг төгрөг ажилтаа болчих юм бол Монголын иргэн амар амгалан амьд болохоор энэ нөхцөл бий болчихоор байна. За энэ олон намын систем хаах хэрэгтэй байна. Энэ орон сууцны болгоод жишээлбэл янз бүрийн өндөр шалгууртай. Жишээлбэл манай одоо түрээсээ орон сууцтай 10 жил хүүхдүүд маань хотод амьдралаа 60 сая төгрөг төлсөн 3 хүн ажилтдаг байрын 10% нь аваад өгч. Түл чадвар чадахгүй банк хатуугээрээ 2 сар төгрөхгүй байрыг хураагаад авч. Ийм асуудал байгаа юм аа. За ингээд энэ сум гэдэг юм бол эхээр олгох сум хөгжлөө байсан. Сумын гадар нутгийг их хурлын гишүүд хотоддог болсон. Хэрвээ сумд эхлэлтэй өгчих бол сумын ард иргэд газар авахгүй шүү дээ. Сумд тэр гадар орон нутгаар үйл ажиллагаа явуулдаг компаниудаас ямар хөрөнгө оруулалт хийдэггүй. Гадрын шороо болгодог татгалдаг иддэг уудаг сум хөгжлөө. Яг тэр орон нутгаар ажиллагаа компаниудыг 5% сумд хандуулдаг байсан бол сум хөгжиж байна. Одоо сумд ажлын байр бол маш хомсдтой байдаг. Тэгээ эзэм өргөдөл танд одоо ярих нэлээд олон санал байна. Гэхдээ энэ дээр бас одоо ажил хийх учраас уулзсан. Би хамууд дүүргийн 6 дугаар хорооны иргэн очиж явахлаа ямарсан гэж байна. Хамууд дүүрт би 70 жил амьдсан хөө. За ингээд би сандаа ихэд хамгийн нэгдүгээр энэ Монгол улсын ерөнхийдөө бүх ард түмнээс сонгогдсон хүн одоо дүүргүүдтэйг анх удаа дүүргийнхаа иргэдтэй дүүргээр нь уулзаж байгаа үнэхээр одоо баярлалаа. Ах хэлжсэнийг эхэлж байна гэж бодчих. За ингээд энэ бас талархаж байна. За хоёрдугаарт энэ радио телевизээр яагаад энэ дүүргүүдийн уулзалтыг гаргахгүй юм бэ? Ерөнхий сайд нэг айлд ороод утаагүй зуухаар тавьцаад нэг айлд юу яаж байгааг баг саасхуу гаргах гэх. Гэтэл ерөнхийдөө дүүрэг 4-5 дүүрэгтэй уулзаад явж нэг телевизээр нэг удаа нэвтрүүлгээ явуулчихгүй байна. Нэг сонин санагдаж байна.
За зүгээр мэдээгээр хайлтууд гарч ирсэн яг одоо бүхэн явж байгаа. За дараагийн би ерөнхийдөө хүсэх юм. Автомобиль ихтэй бас хэлдэг. Ерөнхийдөө юм хүсээд байна та бид хүсээд байна. Гэтэл энэ ерөнхийдөө эрхийг хасах гэж байгаа ш. Одоо ерөнхийдөө хууль санаас эрхийг хаснаа гэдэг нь юу үндсэн хуулиндаа тэр яриад яваад байгаа. Тэгээ хаана байгаа юм бэ гэж үндсэн хууль уншаад үзсэн юм ерөнхийдөө эрхийг хассан юм байхгүй шүү гэж хэлсэн таана. Тэгвэл байна үндсэн хуулийн 20 дугаар зүйлийн 26-гийн 1-д Монгол улсын ерөнхийлөгч их хурлын гишүүн засгийн газрын гишүүн хууль санаас хэрэгтэй гэсэн байгаа. Ерөнхийлөгч гэдэг үгийг хассан байхгүй да. Тэгээд одоо наад үндсэн хуулиас багтах гэж яваа. Бидний хэлэх гэж байгаа одоо санааг нь ерөнхийлөгч бариад авах хэрэггүй болох гэж байгаа шүү. Энийг та нар ойлгох үзээрэй. Тэр ерөнхийлөгчийн эрхийг хасах хуулийг битгий хасах үзээрэй гэж би хэлсэн гол байна. За ерөнхийлөгч манай юунаас янгаас сонгогдсон улсын их хурлын гишүүн бод хоёртой хамтарч байгаа хийгээч гэсэн ганц хоёрхан зүйлийг хүсье. За нэгдүгээр нь тэр төрөвчийн баахан хүмүүс ярьсан. Инженерийн шугам тавиад өгөөч. Хашаанд маань бохор цэвэр дулааны ус цогцолгоод ирэх юм бол бидний байранд авах гэж амтэн зовоогоод ахын байхгүй. Өөрсдөө тэр байшингаа гоё болгоод багцуулаад байраа инженерийн шугамтай дулаах нь хаатай байранд сууж байгаа шиг амьдрал шүү дээ. Нөгөө утаа өнөр энэ тийм бүгд атгуулноо би бизнес аах. Монголын диочин гэдэг одоо яг би бодно. Тэгвэл одоо тэрийг хийх бүгд хаана байгаа гэж та нар асууж байна. Ерөнхийдөө өөрөө ярьж гасчихсан офшорны мөнгийг оруулж ирнэ гэсэн. Тэр 40 гаруй офшорны нэгэн офшорын мөнгийг оруулаад ирэхэд манай гэр хороод бүгдээрээ цэвэр охин шугам холбогдсон шүү. Тэрийг одоо би тань. Хоёр хэвчээ бүгд захимаар байна. За тэрнээс гадна ерөнхийдөө хэлсэн нэг үгийг би татчихсан. Тэр төрийн албан багш эмч цэргийн албан төрийн албанд одоо захиргаанд ажиллаж байгаа хүмүүс бүгдээрээ одоо тэрнийг өөрсдөө бүгд 30 хэдэн мянган байранд оруулах гэсэн. Тэгээд цаасаа мөнгөийг жоох авах авах юм байна. Юуны ч өөрсдөө 500 мянган төгрөгийн цахимтай хүмүүсийн яаж тэр байрны өөрсдөө өгөх юм бэ? Энийг одоо ерөнхийдөө хэлсэн шүү дээ. Гэтэл яагаад нөгөө биднээс чинь аяга хавсан ярьсан саналын цөөхөн гарцгаа учраас би хатгүй сонсч ирсэн тэрийг санааг нь бодож байна. За тэр хамгийн сүүлд миний хэлэх юм бол энэ өнөөдрийн засгийн газрын би бас мартах гэж байгаа. Юу гэхээр өштэй 1 км зам тавьчихад тэрийг 3 хоног зогсчихжээ. Нэг цэцэрлэг сайхан бидний засгийн газрын үед суурин тавьчихсан цэцэрлэгийг баримтсаад хаагч ярьж байна. Энэ цэцэрлэг ашиглалтанд ордог. Тэгээд яагаад дуу бод тойлолтой 562 тэрбум төгрөгийн хөрөнгө татад энэ олон орон сууц энэ олон гэрэлтүүдийг зам тавьчихад ганц зүг дуурахгүй амдаа ус бодгоцсон юм шиг сууддаг юм бэ. Тэрийг би одоо хаад хэлнээр. Тэгээ одоо бид бодгийг юу хийсэн гэж загинж ирсэн уудлын дээр чи юу хийчихад энэ бис яриад байгаа гэж загинж ирсэн. Хүн бишүү тань мэдчихгүй учраас ингэж байгаа. За ингээд би танарт ардын намын туршлагаар юу яа. За яг тэрнийхээ бодвол айлтд нүүс тараасан доо нэг 5 шуудаа нүүс тараад ирсэн. Тэрнээс нас юм байна. Тэр үгээр шинэ захиргаан бол Орос руу өшөөний орцны захиргаан станц руу манайх жилдээ 80-аас 100 сая төгрөгийн үнэг өгдөг. Буцаагаад орохоос авахлаараа үнэтэй. За тэгэхээр бид нэр одоо шинэ ажил шинэ тоглыг зөвхөн айл өргөхгүй ардан байгууллага бүгдэд нь өгөх юм бол шинэ байр бий гэх юм бол шинэ ажил бүх үйлдвэрүүд үнэгүй тоогоор шинэ үйлдвэрлэлээ хийн. Тэрнээсээ болж бүх юмны үн хямдарна. Тийм учраас шинэ тогны асуудлыг бол одоо маш сайн ярьж хэрэгтэй болчихсон. Жижиг дунд үйлдвэр хийж байгаа улсууд бүгдээрээ шинэ тогоор юм хийж болно. Тэр нь садах зүйл болохоор юу гэхээр нөгөө ягааны ажил шинэ дандаа шинэ ажил хийгээд байдаг. Тэр бол дандаа цахилгаан маш хөнгөө учраас дандаа шинэ ажил хийдэг.
Тэрүүгээр одоо хүмүүс нь бол ажилтаа төлөвтэй байж байгаа. Гэхдээ юу ч гэсэн хүмүүс юм. Жишээлбэл хөдөлмөрийн аж ахуй дээр одоо бодоод үзвэл бид нар бол нүүрс төлж байна. Одоо би ингээд 800 м квадрат нэг хөдөлмөрийн 400 м квадрат 800 м квадрат хоёр өвдөж үргэлж ажиллаж байна. Тэгэхэд одоо цагдаа 4-5 сая төгрөгийн одоо жишээлбэл нүүрс төлж байна. Гэвч тэгдэл өгчих юм бол энэ шоу биохимианаар байж байгаа бүх хүмүүс бол өөрсдийнхөө хэрэгцээгээр жижиг өвлийн үргэлж ажиллуулаад урдаас хятадаас бол ямар ч ногоо оруулж ирэхгүйгээр монголчууд бол ногоо тавьж болж байна. Энийг бол би өөрөө үзчихэд одоо яг ингээд энийг үйлдвэрийн өртөд оруулж ирэхээр сая хожим хятадтай очиж уулзаад би хөдөлмөр хийгээд байгаа түнгийн оруулж ирээд матаа энэ тийм танаас байна. Хятад бол юу ярьж ирэхээр танаас тийм юм чи ингээд 2-3 хөдөлмөр авах гээд энэ хийгээд явж байгаа юм. Энэ чи улс чинь хийгээд өгчих юм аа. Улс чинь болоод ингээд 100 хөдөлмөр захиалаад энийгөө ингээд бариад өгчих юм бол тэр хүн улс тэрийг буцаагаад одоо айлуудтай нэг жилийн 300 мянга жилийн 500 мянган төгрөгөөр түгээсгээд ингээд айлын нэг ихнэр нөхөр хоёулаа нэг хөдөлмөр ажиллуулаад тэд ногоогоо тавиад цаахан тэрийгээ зараад ингэж боломжтой болчиход байгаа бигээд одоо засгийн газар болон ерөнхийлөгч маань одоо жижиг дунд үйлдвэрийг дэмждэг үнэний талаар одоо маш сайн ярьж өгөөрэй гэж хэлмээр. Садарно эхмөнд төлөвлөж таны амар амгалан. Миний бие хаалтурын 14-р гаруйны эрхэм байна. Дангаа тарсны дангаа гэж байна. Би энд 5 өсөлтийн даваа танд ирсэн юм аа. Нэгдүгээр арилгын асуудал бүр жоохон дээд том албан байгууллага биш. Одоо бүр жижиг төвшин энгийн наад захын асуудал гэхэд автобуснаас эхлээд автобусны жолоочоос эхлээд арилгын асуудал байж байна. Юус арилгахгүй. Хоёрдугаар нь би өөрөө өргөжлүүлсэн эмэгтэй өргөжлүүлсэн эмэгтэйчүүдийн асуудал өргөжлүүлсэн эмэгтэй миний хувьд нэг хүүхэд маань байнгын асаргаанд байдаг. Тэгээд өөрсдөө нөгөө энэ хороо хоринд гаргаж байгаа амжиргааны төвшин тогтоох гэдэг асуудал дээр яригдахаар бид нар чинь яг үнэн байдлаа хэлээд сард асаргааны 204 мянга авдаг, дээр нь хүүхдийн 100 тэтгэмжээр 185 мянга төгрөг авдаг. Тэгээд миний энэ амжиргааны их усүр өгдөө ингэж хэлдэг. Тэгэхээр альч банк, альч жижиг дунд үйлдвэр гэдэг юм уу тийм юу бид нар бол ерөөсөө хамаарагдчихгүй. Ягаад гэвэл энэ иргэн төлөх юу чадвар байхгүй ч гэдэг юм уу тийм нөхцөл. Тэгээд бидний хувьд бол яг нэг албан байгууллагаараа ажиллахыг хүсдэг, ороод ажиллахаар ерөөсөө тийм бидэрт гэрээ байгуулахгүйгээр ямар ч нийгмийн даатгалыг маань төлөхгүй тэгж ажиллаж байгаа цалин өгдөггүй. Жишээлбэл энэ Симба компани, Симба групп олон хүний нийгмийн даатгалыг төлөхгүй, татвараас зайлс хийсэн. Тэгээд нэг хүний нэлээд хэдэн албан тушаалаар ажилладаг. Гуравдугаар энэ банк бол ерөөсөө манай Монгол арчны банк бол ашигын төлөөгөөс гадна ламбарч болсон. Энэ асуудлыг бас яаж өгөх нийт хөргийн аппатах хэрэгжиж баяр хөргийн бас багийн амтны хот таби хоёрдугаар хорооны иргэн Бямалан гэж хүн байна. Миний хувьд бол одоо энэ хүмүүсийг яриад байгааг батлах шаардлагатай. Ганцхан одоо надад нэг захруулаад байгаа юм байгаа байх гэх. Одоо ерөнхийлөгчийн нэг барьж одоо манай намын батар ялангуяа иргэдний гэсэн уур уусуудын бүлэглэлд үүсэх нэрийг чинь барьж авах нэрийг шуургаад байна. Хоёрдугаар ерөнхийлөгчийн сонгуулиар урамшуул төгсөй байсан мөнгийг намын мөнгө гэж аваад намыг тэтэрхэж урамшуул өгсөн биш уулын иргэдтэй өгөх гэж намайг дэмжсэний төлөө намайг ардсхийн төлөө дэмжсэний төлөө урамшуул өгсөн мөнгийг намын өдөрт бол хураах болсон. Одоо тэр мөнгө өгөөгүй өнөөдөр хүрч байна. Тэгэхээр ийм юм ингэж нэр хүндэж байгаа. Би бол одоо 20 онд ардсан ном ядаасаа 21 онд ардсан ерөнхийлөгчтэй байгаасаа гэж бодсныхаа хувьд энийг хийж байгаа.
нэр хүндээс чинь тоглоод нэр хүндийн чинь бариад байгаа болоход гоё хэлсэн юм байна. За 10 жил биш амтаа. За сайн байцгаана. Эргэлжтэй бол энэ дахин цогцсон та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Хаалгуулын 7 хорооны иргэн хөрвчлөн гэдэг юм байна. За 2007 оны 12 сарын 22-нд ажлаас сууд бусаар хатагдсан. За тэгээд 3 шатны шүүхээр сая 12 сарын 12-нд дэд шатны шүүхээр ажлаас сууд бус хатагдсан гэдэг шийдвэр гарсан. Хаалгуулт өнөөдөр төрийн дунд шатны албан тушаалтан шүүхэн шийдвэрийг биелүүлдэг болжээ. Шүүхэн шийдвэрийг биелүүлэхгүй улмаас өнөөдөр хаан уулд хууль бусаар 298 хүн ажлаас хатагдсан байна. Тэгээ энэ одоо шүүхөөр яваад зохиол шатны одоо хууль бус хатагдсан шийдвэр авсан улсуудыг шийдвэрийг биелүүлчих гэж одоо таны дэмжлэг юу байна? Энэ шүүхэн шийдвэрийг биелүүлдэг албан тушаалтнуудад одоо хариуцлага тооцож өгөөч гэдгээр хэлмээр байна. За миний оронд ажил авсан гэж эрүүл мэндийн дараагаар ажиллаж байгаа хүн өнөөдөр эрүүл мэндэд өнөөдөр одоо үндсэн хуулиар олгогдсон том эрхийн нэгэ. Энэ хүн өнөөдөр 232 ажилтны 78-ыг өөрчилсөн, нисхийн амбулаторыг хаацсан, дижитал аппарат 3 байсан өнөөдөр 2-ыг нэвтэлсэн, эрүүл мэндийн үйлчлэгийг иргэдэд ойлгох өмнө шуурхай болсон гэдгийг ингээд эрүүл мэндийн үйлчлэгийг хүн сурталт оруулаад маш олон одоо хүнийг ажлаас мэргэжчнүүдийг хадаас сууж байна. Тэгэхээр ийм одоо хохирсон иргэдийн төлөөлөл болж эрүүл мэндийн салбарын ажилтнууд одоо хаан уулын хүмүүсийг төлөөлж ярьж байгаамаа. Тэгээд одоо би шүүхийн шийдвэрийн дараа ажилдаа ормоор байна. Хаан уулынхаа иргэдийн төлөө эрүүл мэндийн төлөө хийж ирсэн ажилдаа өргөжлүүлмээр байна. Тэгээд та бүхэн төлөж өгөөрэй гэсэн юм байна. За энэ үеийн амжилттай. Би хаан уулын нэгдүгээр хорооны иргэн 만족히 문제를 두고 있나? 이 한국들은 저희 업계 들어가는 적격인데 한국부터거니 인도가 독화의대 지지선 자석을 너무 일등 없다가 한데 달리사람이 같이 저희 업계 거요. 나인 기준 때 한국들은 저희 업계 아우라 한 가세나 한국들은 저희 업계 독화의대 지지선 메시지인데 그 업계 이 메시지에서 되게 일등 산스나스가 Ордон ангууны гаралч тэгээд би соёлын ордны дараагаас тэр үеийн иргэдийн урд бүх одоо хурлаараа чийдээд намайг даргаан тавьсан. Тухайн үед яг ийм хямралтай байсан юм аа. Монгол орн маань хямралтай байсан учраас иргэн над руу хандаж иргэний зөвлөмж төрөөр биелүүлж бид нар хамтран ажиллаж тухайн үеийн одоогийн ажил зүйн ордон зарим нь хадагчлаа. Залуучуудыг би соёлын бие төвийг хамгаалаа. соёлын бие төвийг хамгаалж соёлоо дамжуулан Монгол орныхаа тусгай тогтнолыг хамгаална гэсэн ийм бодлогоор би залуучуудыг хүмүүжүүлэн ажилласан. Энийг одоо үр дүн 80 жилийн огоор үзэхээр болсон. Ингээд 80 жилийн огоор ойлгуулсны дараа одоо энэ сууж байна. Хаан уулын төсөл дараалж ирсэн. Та сайн хүн байна, сайн ажилласан байна. Баяртай таны би хавлаа гэж би хадгалсан. За яг намайг хадгалж уушаад уншсан энэ батбайрын нэрсэн байна. Ашгүй. Засаг даргын зөвлөх. Бохойж ажиллаж ирээд хадгалсан. Одоо бохойж ажиллаж сууж байна. За хаан уулын соёлын ордон, ажилтны соёлын ордон 80 жилийн хүртэл. За намайг 17 оны 2 сарын 17-нд хадгалсан. Шүүхтэй хаан уулын шүүгээр ялаад орж ирсэн. Дараа 7 сарын 21-нд та ажилтаа орж танд 1 минутын дотор дахиад хадгалсан. Би хорооныхоо уучаад үргэлжлэе 150-аас 200-аад ихэвчлэн ярих гэж байна. Манай 12 дугаар хорон 17 оны 9 сард мадын шүтлийн өвчин гарсан. Шүтлийн өвчнөөс болоод 30-аад айлын 300 гаруй ахаад хуулийн дагуу ус шаардлагатай үсгээр усгасан. Тэгээд яг хууль мадын удмын сангийн тухай хуулиндаа болохоор 20 элементээр цуцласнаас хойш 30 хоногийн дотор нөхөн олборыг 90 хүртэлх хуулийг нөхөн олно гэсэн шийдвэр байдсан байлээ. Тэгээд одоо 9 сараас хойш өнөөдрийг хүртэл биднэрт олгосон юм болон ямар нэгэн товч тодорхой мэдээлэл авах байна. Асуугаад сургуулиуд явахаар ерөөсөө маш олон дамждаг явсаар байгаа одоо эцсийн сангийн яамн дээр очсон гэсэн мэдээлэл байгаад идэг. Энийг болохоор одоо даруй хөдөлгөөд энэ
эхний нэгдүгээр өдөртөө шийдэж өгнө гэж хүсэж байна. Тэгээд бид нар бас бүгд үр зээлтэй байгаа. Үргийнхээ амжилтыг дэмжих зорилгоор үр зээл аваад 5-5-2-2-3-3 гэсэн үдээд одоо нийт 30-300 гаруй босчод байна. Энэ бол бидний амьдралын хөтлөө болсон бүрэн шүү дээ. Тэгээд одоо энэ талаар бид ямар нэгэн тодорхой мэдээлэл өгөх хүсэж байна. Намайг орж явах гэдэг. Би үнэхээр өөрийн бодлогыг төлөвлөсөн зах зээлийн сайтны админ байна. Тэгээд манай болохоор үнэхээр ойлгоход хоёр төлөвлөлтийг үүсгэж байгаа. Миний асуултад гадна зүйл үнэсний үйлчлэлд нэгсэн нэгц ямар бодлого болсон гэж байна гэсэн. Ирхэн үзэгчид Монголын ард түмэн ерөнхийлөгч минь ээ. Би тамаа утсан бас ихтэй миний аваад сэрчмэд энэ нөхцөл байдал бага насны хүүхдийг өчргийг бага насны хүүхдийг энэ насны хохирох гэдэг энэ ажлууд ийм мэдээлэлүүд бол үнээр сэтгэл хөдлөлийн үе толон топ орж ирдэг. Аргаараа засгийн газар хөгжил яамд тэрээр бага насны хүүхдийг энэ насны өчргийг холбоотой зүйлээр цаазын сэргээж явуулж гисэн ийм үстэй байна. Бид ингээд бол яг эцэгчүүд ажилтаа өөрсдөө өөрсдөө очиж манай өөрийнхөө хүүхдүүдийн зарцуулах цаг баг байлтай холбоотой бас энэ асуудлыг хандсан шүү. Тэгээд баг насны хүүхдүүдийг одоо өөрийн сургуульд явуулах, энэ яг хөрвж авах гэдэг нь зохиол маш олон юм асуудал байна. Машины аварийн асуудал байна. Сургуультай явж байгаа, цэцэрлэгтэй үрж байгаа аваад байгаа гэдэг бол бидний сэтгэл хөдлөлсөн асуудал шүү. Бид нар байнгын мэдээ авч байгаа дараа одоо юу болж байна, одоо яаж байна? Аюуны нэг нь бол миний одоо дүү охин тэр маань одоо өөрөө толгоос ирэх хүн тэгээд оюуны хомсдолтой
тийм хүүхдтэй хамт амьдарч юм аа. Тэгж яхад одоо түүний халаад жилийн өмнө ажлаас нь хассан. Тэгээд анхан шатны шүүх, баг заах шүүх хоёр дээрээ яагаад одоо дээд шүүхийг хурлахыг хүлээгээд 4 сар болж байна. Нийт ажилгүй жил болж байна. Тэр хүн одоо жилийн хугацаанд ганцхан хүүхдийнхаа группийн мөнгө болох 140 мянган төгрөгөөр амьдарч байна. Дээр нь бас байрны лизингтэй. Тэгэхээр одоо төрний ард түмнийхээ амьдралд нэмэр урдсан бол битгий гай орж улс төрийн намынхаа юугаар ажилчдыг зүгээр ажиллаж байгаа хүнийг ажлаас нь харж амьдралын доош нагтаач гэж хэлэх байна нэр. Санацгаа та бүхэн дээр өдрийн видео бүгийн намаа бүрөө өргөж авахтай батлыг хэлээ. Би хаа бүрийн 4-р орооны иргэн залуучуудын төлөөллөө болж хийж байна. За болон манай гэр бүл багасаа яаран төсөөрсөн яаран уугуул иргэн юм аа. Эргүүлэх штат таних баха. Би одоо 20 настай бүрэлдэхүүн сургуулийн оюутан. Би 34-р сургуулийн хосч авсан өөрөө жуулаа ахлагч хийдэг юм. Тэгээд 1966 оноос хойш гандангаас айлууд нүүж ирж суурьшсан билээ. Тэгээд манай хамаатан садынхаа лигашаад 3 үйл болон амьдарч байсан бөгөөд аавын маань 2 дуу газрын бичгээрээ АБ болон дахин үйлдэнд орж орон сууцнд орсон билээ. Энэ АБ гэж 2 айлын газарт ороодноос 3 дахь айл нь тэдээ өвдөж ирэн тэгээд дууссан үг гээ. Тэгээд манай газрын бичлэгөө орон сууцнд орсон яаж авах вэ гэдэггүй аав маань үзсэн. Өнөөдөр аав маань ажилтаа байгаа би аавгаа төлөвлөж ирж үг хэлж байгаамаа. Тэгээд газрын тухай хуулиар 27-р 5-р бүлгийн 22-гийн 5 хүний үйл ажиллагааны улмаас элэг хэлбэр орж ашиглахгүй болгосон газрыг өөрийн хүч хөдөлмөр сэргээсэн иргэн аж ахуйн нэгж байгууллагад тухайн газрыг эзэмшүүлж болно гэж заасан байдаг. Манайхаа байж байсан амьдарч байсан хашааны гартаатай газрыг албан байгууллагууд ирж барилгын хог хайж маш бохирдол сүйтгэж байсныг бид нар хуулиасаа мөнгө гаргаж тэрийг ачуулж цэвэрлэж хашаа барьж хамгаалж тэндээс урьдчилсан. Тэгээд тэр газрын гэрчлэлийг олгож өгнө гэж хүсэж байна. Тэгээд ийм асуудалтай олон айлууд байгаа энийг шийдэж өгөөрэй. Улаанбаатар Утаагаа болох ажилтнаар нь бас энэ орох хаа гэж найдаж байна. Баярлалаа. Сайн байна уу? Иргэдчээс өнөөдрийг мэдүүлье. Бас би хамаал бүрний 4-р орон 32 жил амьдсан. Хүсний бишээтэй баярсан байна. 2017 оны 5 сарын 15 осод ороод бидээ хүсний бишээ болсон. Би тэгэхээр усаас мөнгө хараад намаас мөнгө хараад зүгээр суух хүсээгүй ажил хийгээд янз бүрийн хийгээд бас этот өөрөө хүсний бишээтэй тэгээд яг ажил хийх хүсдэг. Ийм багтаа би төрийн захиргаа удирдлагын менежментэд удирдлага хийх хүссэн. Бас Монголын залуучдын албанаас залуу зохион бүтээлчдүүд тод ингээд шагнуулж ирсэн ажил хийгээд гэрийн тавилга хийгээд би залуучууд ингээд өвчтөө гэдэгтэй эсвэл ажилгүй гэдэг ажил авахгүй гэдэг гэтээ суугаад ажил авахгүй. Ажил хийгээд юм хийж байгаа хэрэгтэй. Одоо миний хийлгээд яагаад гэвэл манай аав малчин ээж маань тэгвэл би ингээд хүчний бишээтэйгээд ингээд яам ингээд байранд орж авахгүй гэж байж байгаа. Байранд орох гэж мөнгөтэй байх, урьдчилан мөнгөтэй. Тэгэхээр би ажил орё гэж яхад намайг өвчлөө гэж ажил авахгүй. Ийм яхад яаж би байранд орох вэ? Тэгсэн би ажил хийгээд байранд орж хурдан ирүүл болоод зүүн амьдрах гэж би арай бодгоо 50 төгрөг. Тэгэхээр зүүн амьдрах зүүн иргэн байх. Ажилчин гэрээс гарахтай, ажилчин бүрээс гарахтай юм чинь ажил хийж байгаа Монгол орноо их орноо гэж хүсэж байна. Би маркетинг менежмент, бизнесийн менежмент гэсэн манай төрийн албаны зарим хүмүүсийн менежмент нь үнэхээр муу. Энийг сайжруулах тэмцэнэ. За баярлалаа ингээд бүгдээ осод үг хэллээ, төлөвлөлүүд ярьлаа гэж бас нэг юм дээр загнаж байна. Бүгд их бай. Сайн байж байгаа хавраа.
ерөөсөө ажилгүйд ядуу энэ оронд нөмөрлөө ажилгүй ядуу хүн болоо яаж зөвхөн байхгүй гэсэн санааг яг л усад дүүргүүдтэй адилхан уулзалт хийх гарч ирсэн санаа авч байна. Тэгээд ч бид энэ базар хийж болж иргэдийн саяд сандлууд бүгдийг дүрсэнд бууж байгаа. Бичгээр сандлуудыг авч байгаа бид нар боломжтой ирээд хүмүүсийн асуусан байсан сандлуудыг хариу хийх гэсэн ийм бодлого байгаа. Тэгээд ямар ч үсэн өнөөдөр ингээд хотын дүүргүүдийн уулзалт дуусах ингээд хотын дүүргийнхээ асуудал зовлонуудыг сонслоо. За ингээд яаж арах юм бэ гэдэг асуулт. Сонсоод тэгээ яах. Зэрэггүй чи их өөр ямар үгүй та бүгдээр мэдчихэ. Одоо мэдээ хаадаг нь хой санаачлах хэрэгтэй. тэрийг их өөр авах. Их өөр ямар бүлэг байгаа вэ одоо хамаа. 65 бүлэг байна. 65 бүлгийн дондор юм орох шиг гэдэг бол үндсэндээ хэцүү. Каахуу мэдчихэ. Сая 55 бүлгийг өөрийн армны ажилтнуудаа үйлчлэгийн ажилчид 300 мянган төгрөгөөр таарч хоригдсон. Тэгээд яг нь 55 гэрэн бүлгүүд өөрөө их юм. Тэр хэдэн зайнаас бодлогоор тэр мөнгийг жишээ нь 1 гэрэн төгрөг нэг цэцэрлэг байх юм бол 55 цэцэрлэг байх мөнгийг ингээд өгсөндөө ч юм болохгүй авсан дааж юм болохгүй гэж шийдэж байгаа. Өнөөдөр сангийн яамны бодлого өөрөө буруугаар бас үзэж байгаа. Олон улсын валютын сангийн дээр тулгуурлуудыг аваад хайлын хаяарч бий. Хүүхдийн мөнгийг битгий хагалцаж өгөөч. 60% нь 70% нь гэж. Хүүхдийн мөнгийг өгөөд энэ бол Монгол төрийн өөрийн цаашдаа чиглүүлэх бодлого байх ёстой. Энэ халамж биш. Өнөөдөр Монгол орны хүн амнаа хэлдэг. Хүүхдийн 20,000 хязгаарч болохгүй. Хүн амынхаа бодлого надад хамгийн том бодлого аль санаа гарсан, аль сүрэн гарсан, аль ерөнхийлөгч гарсан энэ бодлогыг дэмжих ёстой гэсэн бодлого байхад тэрийг 60% 70%-ээр алгацлах сууж. За боломжтой айлууд хүүхдийн мөнгийг авахгүй бол тэр хүүхдийн дансанд нь хийгээд 2 сарын дотор авахгүй буцаад гаргах ч юм уу тийм ээ. Ингээд явах болох байна. Одоо өнөөдөр яаж 60% нь өгнө 40% нь өгөхгүй тэр айлын хүүхдүүдийг ямар хандлалт авах. Сая нэмэгдүүлээд ялгаад хэлцээ гэж зэрэг ялгаад хэлцээ гэж энэ ялгуурлын гадуур бодлого чинь манай шиг хүн амцууд 2 том хөршийн дуу байдаг бодлого юм уу бодлого бодлого. Нэг жишээтэй ийм зүйл ярьж байгаа. За би яагаад энэ хөршийн бодлого дээр өөрөө ихтгэл үнэмштэй байдаг вэ гэхээр хоёр том яам дээр Монгол төрийн ажиллаж байсан. Эхний яам бол зам дээр барилгын яам буюу Монгол орны дэд бүтэц барилгын асуудал дээр сайдаар 4 жил ажилласан. Ингээд 21 аймгийг одоо авцгаа холбоо гэсэн юм бодлыг яамныхаа мэрэгчлэг бүрэн ажилласаар хийгээд ингээд ямар ч үсэн Азийн хөгжлийн банкнаас мөнгөний гаргуулад энэ зургийг хийх. Одоо та бүхэн санаж байгаа. Энэ аймагуд авцгаа холбоотой энэ яагаад ингэж байгаа юм бэ? Тэр зургийг хийж зурж зургтай ажил бодлого хийх явж. За төмөрцөгийн бодлыг гаргасан 49 оноос хойш Монгол улсын төр байдгаа төмөрцөгийн бодлыг ерөөсөө ярьж байгаа. Яагаад энийг ярих гэдэг юм бэ? Өнөөдөр далайд гарсан орны хувьд энэ зургууд буухгүй. Далайд гарсан орны хувьд төмөрцөгийн дэд үтсэлтэй бол өөрөө асар том эдийн засгийг дэмжих бодлого. Харамсалтай төмөрцөгийн бодлыг янз бүрээр хэлсээр байгаа энэ бодлыг хэрэгжүүлэхээс хойш. Энэ ажил цаашдаа явах ёстой. Сая дэсэн дийлний хийж төмөрцөгийн бодлыг явах ёстой. Энэ маш их ажлын байр бэлэг бол бид үзсэн. Энэ дэд үтсийг өнөөдөр бид яаж яах вэ? Урт хөршөөс ирсэн хүмүүс урт хөршөөний дэд үтсээс хийх. Нөгөө ажлын байр. Зээл өмнө гадны хэлж ажиллана. Цахим гэдэг нэрээр мөнгөнийхөө 30-40% аваа яв Монгол улс өртөө. Тэгээд дэд үтсүүд байгаа. За энэ Улаанбаатар хотын утааны асуудал яг ерөөсөө орон суугчид өөр асуудал байх. Өөр бодлого байх. Өнөөдөр яагаад
Манай сууцчид хацад явахгүй байх гэхээр иргэд маань орлохгүй байна. Доктор төлөвлөсөн баталгаатай ажлын байр байх. Тэгээд бүгд одоо тийм цаг хугацаатай зуны өвгийн гэсэн юм зөвлөсөн байсан. Энийг ажлын байрууд ангуул дээр үе худалдааны эдийн засаг. Боловцсон бол тэр ажил байж ингээд энэ худалдааны эдийн засаг чинь өөрөө нэмэн хүртэл үйлдвэрлэхгүй байна. Нэмэн хүртэл үйлдвэрлэхгүй болохоор Монгол улс чинь өөрөө бүх бүтээгдэхүүнээ бүх түүхийдээ уул төвшөө гаргаж байна. Зүгээр гаргаж байгаа бүтээгдэхүүнүүдээ нэрлэв. Нэр түүхээ гаргаж байгаа хоёр газар зүүн баян Бамтын магтаа. Тийм ээ? Олон жил гаргаж байгаа. Тэгээд нэрээс гарч байгаа бүтээгдэхүүн шатууны бид нар Орсын холбооны улсаас 100% авч байна. Зогсдоо бол өмнө түүхийдээ хятад гаргаад идэв тэгээд боловсруулсан нэр Орсын холбооны улсаас 100% аваад. Яа боловсруулах. Ахмадаар уушаа гараад эхэлсэн. Ахмадаар ихэхээр яадаг вэ? Монгол банкны дөрөв чангадаг бай. Бид ямар санал Монгол банкнд тавьж байгаа Монгол банк өөрөө ахлаа 100% холбогддог болёо. Гадныхан орж ирээд цэгийн ангиуч шиг 85 тонн ахлыг аваад гараа явуулсан. Одоо дахиад ноён уулыг дугуйж ахлыг авах гинэ. Энэ асуудал дээр одоо бас би ноён уулыг хадгалаад байгаа. За дахиад хоёр гараа явуулсан. Түүгээрээ одоо юу өгшөд хайгаад байгаа вэ? Арьс шиг. Жилд бид нар 15 сая шиг арьсыг баг 80% өгшөд түүгээр байгаа. Энэ боловсруулах гэсэн хаагуулгын хамгийн сайн ойлгохтой юм дээ. 15 сая шиг арьсаа бид боловсруулах болох бол өнөөдөр малчны гадны тэр мөнгө очиж эргээд маш том ажлын байр бий болно. Заавал бас ноолын бид нар дэлхийн ноолын 50% буюу 9,000 тонн ноолыг жил боловсруулахгүйгээр энийхээ 80% түүгээр гаргах. 20% боловсруулах. Энэ гол тэргүүтэй юм уу? Ноолын өөрөө баялагийг боловсруулах бүтээх ийм боломж алдагдсан. Тэгээ ноосоос тэгээд энэ бүх зүйлүүдийг бид бичсэн байж. Ингээд Улаанбаатар хотоор хөгжүүлэх шинэ давуу хотыг байгуулъя. Давуу хот руу яамдуудыг ихсэн сайдуудыг их сургуулиудыг дотор байртай зарим төрийн одоо мэдлийн төрийн хүчин газруудыг гаргая. Нөгөө хөгжил утгаа багаснаа. Ингээд зам төвийн сайд байх, зам төвийн барилга хотын сайд байхдаа Улаанбаатар хотоос 40 км-ийн зайд богдуулах одоо урт талд нь ийм 300,000 хүн амьдрах хотыг Германы архитектуртай хамтарч хийсэн. Энэ асуудлуудыг явуулъя. За ингээд Улаанбаатар хотод бүтээл байгуулалт яваад ирэхээр хөдөөний нүүдэл маань улам өршөж тийм ээ. Хүмүүс сайхан амьдрий гэж бодсон Улаанбаатар шинэ хоттой болж байгаа юм ийшээ яваа гэж нүүдэл ирэхээр хөдөөгөө сайжруулъя. Хөдөөний амьдрал ахуйн сайжруулъя гэж хөдөө аж ахуйн сайд багтаа аслагдсан 100 сумыг шинжлэе. Өнөөдөр сумыг 80 жил, 90 жил, 100 жилээр хийж ахуйн өөрчлөлтөг байна. Эргийн гадаана бий засаж байна. Цэцэрлэгийн хөлтөд гадаа бийсэж байна. Хар хөдөө авахгүй хоолж байна гэх шинэ сумыг аслагдсан газраас нь шинжлэе. 100 сумыг батлуулсан харамсалтай 2 сумын мөнгийг бүтээсэн энэ Баянгор аймгийн Баянлаг бууцаа гэж аслагдсан сум. Энд шинэ сум гэж юу юм бэ гэхээр ерөнхийдөө цэцэрлэг, захиргаа, эмнэлэг, дотор бай, сургууль, соёлын төв, биеийн таниулан нэгдсэн сүлжээтэй, нэгдсэн захиргаатай хагас хөгжим устай ийм сум юм аа. Ингээд 2 сумын мөнгө өгсөн учраас 2 сумаа барьсан. Ямар ч зүйл туршилт амжилттай өгсөн байна. Ингээд хөдөөгийн хатсаа анжирал дэвшүүлэхийн тулд төрөний хэлбэр ноолоор айлшиг махын буюу одоо малаас гаралтай түүхэн хэдий төр баталгаагаар авдаг бодлого руу шилжүүлээ ингээд хөдөө аж ахуйн сайд багтаа хөдөө аж ахуйн биржийг байгуулсан. Биржийг дамжуулж малчин батлуулгын одоо бүтээгдэхүүнийг аваад би итгэлтэй болчихсон. Ингээд энэ бүтээгдэхүүнүүд нь бүгд өөрөө экспортын гадна уян нөгөө бидний гаргуулдаг дооллоор худалдаад ийм технологи байна. Энэ бүх зүйлүүд хийгдсэн. Энэ бүтээн байгуулалтууд бид нар юугаар хийх юм бэ гэхээр
За нөгөө ажилтны үйл ажиллагаанд байдаг 250 мянган иргэдийнхээ бараг тал орчим хувийн 10 мянга, 20 мянга, 30 мянга, 40 мянга, 50 мянга хөдөлмөрийн бүтээн байгуулалтаа бид нэр дамжуулаад цэрэг татлагаар уу залуучуудаараа дамжуулж бүтээн байгуулалтыг бий болгоё. Харин цэрэг гэж энэ сайхан салбарыг их оромж үзэлтэй, мэрэгжилтэй ийм боловсон учраас бол Монгол орноо босгож ирье гэсэн санааг яриад байна. Мэдээж бүтээн байгуулалтанд орж байгаа чинь бүтээн байгуулалтын төсөвтэй байдаг. Энэ төсөөр энэ нөгөө ажил бүтээн байгуулж байгаа цэргүүдээр цалингийн нөгөө явъя. Цалин ямар ааштай 1 сар бай, 1.5 бай, 2 сар бай. Ингээд явах юм бол мэдээж сар болгон цэргүүдээр цалингийн өгөхгүй. Хадагдах нь гэрээ хийсэн, тооцоо хийсэн байхад нь тэр цалингийн 1-ээс 3 жил гэж. 1 жилийн цэрэг хаамар өөр 1 жилийн гэрээхийн, 2 жилийн гэрээхийн, 3 жилийн гэрээ хийнэ. Жишээ нь миний хүүхэд цэрэгтэй би 3 жил цэрэгтэй яваа би өмнөхөд тал хоёр цэргээс халагдчих ирэхдээ би цороогийн төлбөр тал хоёр ээж цааш нэг өрөө байрны урьдчилгаа болгож ингээд гэрээ хийчихээ. Хийчих. Ингээд тэр олон цэргийг яах вэ? Тэжээн гэж. За тэжээн гэдэг нь өдөр 3 удаа хоолыг бүтээн байгуулалтанд 3 удаагийн хүнсний одоо 10 мянган зэрэг, 20 мянган зэрэг, 30 мянган зэргийг тэжээлж байгаа бол хүнсний салбар багт босоод ирнэ. Бүх хүнсний салбар Монголын компани байх ёстой. Хүнс гэдэг нь хоол гэдэг нь магсуу, магаа, сүү, даус бүх юм энэ Монголын компаниудад дэмжиж. За ажлын хувцс. Ажлын хувцсыг бидний тооцоогоор жилд 2 удаа солигдох, цэгийн хувцс жилд солигдох, хотод хувцс бүгдээ дотооддоо одоо үйл хөдлөсөн дотоодын компаниудад дэмжиж. Хойс маргаа бүх энэ хүмүүн салбар өөрөө босоод ирж байгаа. За бид бүтэц баялаг зам руу ороход нөгөө цементний үйлдвэр, ар моторын үйлдвэр, хаалганы үйлдвэр, шалны үйлдвэр, цонхны үйлдвэрүүд өөрсдөө ингээд энэ нийлүүлэлт хийгээд дараад босоод ирнэ. Энэ дандаа ажлын байрууд байна. Ийм хөтөлбөр төслүүдийг ингэж яриад яваад байгаа. Тэгэхээр энийг бодоод юу ч хэлэх гэдэг улсын хурлын засгийн газраар оруулж одоо энэ засгийн газарт хамтарч ажиллах саналуудаа хүргэсэн байгаа. Энэ уулзалтуудаар ард түмээр хийж байгаа илэрхийлмээр байгаамаа. Уулзалтын гол хүчээр юм шүү. За өнөөдөр энэ асуудлыг яриад ирэхээр шүүмжлэгчдэр олон гарч ирсэн шүүмжлэгчдэр бол өөрсдөө энэ одоо байдлыг сайн судалж үзээгүй дандаа даам сургаас сонсчод байгаа шүүмжлэгчдэр тоо одоо энэ нарийн юмуудыг мэдхгүй байгаа. Тэгээд учраас шүүмжлэж байгаа хүмүүсийн яриануудыг сайн ойлгох тал дээр нь Монголын ард түмэн намайг сонгосон иргэд та бүхэн бас дэмжиж ажиллаарай гэж хичээл өгсөн. Хоёрдугаар сайн багтаа байхдаа бид ажилтны комбинаттай байсан тийм ээ. Бодлын үйлдвэртэй байсан. Би 6-р ангийнхаа зуны хамтаа бодлын үйлдвэр үдээсний юу багтаа машин гэж ажилладаг байсан. Мөн тэр ашигны нэг бас ажил оруулаад яг ажиллаж ноосны үйлдвэр засварсан хийжсэн ч гэдэг юм. Миний амьдрал бол эцэг ихэн бүгдээ ажилтны салбартай холбоотой учраас энэ салбар дээр би өөрөө тууштай яваад байна. Олон их хурлын гишүүд, олон сайд нар ингэж ярьдаг байх юм бол энэ яриагаа ажил болгодог байх юм бол Монгол улс нь богино хугацаанд хөгжиж ажлууд ядуур хаягдан ажиллах ойрхон байнамаа. Нэг энэ яриагаа тоо энэ статистик бүгд өөрөө мэрэгжлийн хүмүүс гадаадд ажиллаж байсан манай боловсон хийсэн мэрэгжлийн төвшин партнертай хамтарч хийсэн ийм яриа хэлцээ тооцоолол байгаа юм. 2010 оны 6 сарын 25-нд улсын хурлаар ийм одоо хөгжлийн хөтөлбөрөөр батлуулсан тэрнээс хойш 8 жил болж. 2 хүн зураг байсан. Тэгээд энэ хөгжлийн бодлыг чинь хацаадаг, зогсоодог ийм маш том гадны хаа хөт болсон хүмүүсийг их хурлд гарч ирсэн байна. Энэ асуудлыг үүгээр нухацтай ярихгүй болохгүй байна. Өнөөдрийнхөө асуудлыг өөрчлөлт яриад байгаа гэж ойлгож байна.
энэ маргааш биднээс ярьдаг болмоор байна. Өөрөөсөө хамаархаа сая бид уулзлын болгонд ярьж өөршнөөс ахын тулд яах ёстой. Үндсэн хуулийн 6-гийн 1-д байдаг газрын дорох баялаг ард түмний хэлбэл энэ заалтыг бид хэрэгжүүлж байна. Өнөөдөр хийх хүн газрын баялагыг мэдээж олсон байснараа хилцэн зүйтэй нэрээр тэр газрын баялагуудыг аваад өөрсдийн ах トゥ бизнесийн бүлэг улс төрчдийн үлрэлтэйг нийлээд энэ баялагыг эзэмшиж байна. Энийг ийм байж болохгүй. Энэ бол үндсэн хуулийн дагуу бидний хүнд шаардлагатай юм учраас эндээс орж ирж байгаа ашиг хэрэг та бүхэн хүрээлэх юм бол энэ бидний зэрэг ажлын энэ зээлүүдийг та маш том боломж байна. Энэ боломжийг ажлын намаас ахаагаас тэнцсэн дэвшиж юу сонгогдсон ажлын нарантай гишүүгээр хадгалсан ажлын хэсэг ахаж байгаа болохгүй хөл өргөн баримт улсын хурлаар яаж шийдсэгийг бас мэдэхгүй. Энэ дээр бол дараа та бүхний шахах дэмжлэг хэрэгтэй. 65 хүн сонгогдсон бас татаж орно гэдэг нь та ойлгох ёстой. Англи Ирээдүйд уулзалтууд үзэндээ адилхан байдаг нь би базаа хөрөнгөд хариулт өгнө гэж гаргалгаа бол ерөөсөө бид нар түүхээр гарч байгаа бүтээгдэхүүнээ боловсруулах болыг 100 хацтай эдийн засгийн холбоо багтаая. Ингээд бүтээгдэхүүнээ түүхээр гараад байгаа бид нар валютын болгож чадах юм бол Монгол улс тэр дороо үзсэн. Яг бол бид нар өөрсдөө зовлон бодлоо тийм их биш. Хамгийн гол нь энэ улс төрчдийн маань буруу бодлын зовлон та бүхэнд тусчаад байгаа. За офшорын тухай асуудал дээр бол 20 хандаагүй хэмжүүлсэн боломжууд өгч 49 сарын хугацаа өгсөн бол 4.5 сая доллар орж ирсэн. Бос нь бол одоо авсрахгүй байгаа. Энэ дээр бол хуулийн байгууллага хэрэглэдэг тэмцэх газар 20 хандж байгаа. Яагаад гэвэл ажиллагчдын тэмцэх газрын даргаыг энэ 65 сонгосон юм аа. Өөрөөр сонгосон хүмүүсийг энэ хүмүүс одоо хөтлөхгүй тодорхой байгаа учраас энэ тал дээр бол одоо ажиллагчдын тэмцэх газрын дарга өдөртлүүдийг солих тал дээр бол яриа хэлцээд ихтэй. Яг таавал тэмцэх хэрэгтэй. Яг ажиллагчдын тэмцэх газрын даргаыг улсын хурлаар ерөнхийдөө нэр дэвшүүлээд хурлаар баталдаг. Их хурлаар баталж байгаа хүмүүс байна. Сонгуулийн дараа буюу 16 оны 7 сарын 8 энэ хүнийг нэгж байгаа гэдэг нь одоо хурлаар баталсан. 16 оны 6 сарын 28 сонгуулийн тун гарсан 16 оны 7 сарын 8 сонгосон. Тийм учраас биднээс бодлоо нэгтгэж Монгол орны ирээдүйд муу муухай харагдаж байгаа бүх зүйлийн төлөө бол энэ ажиллагчдын тэмцэх газрын хөтөлбөрөөр солиулсан байршуултай байгаа. Замун бас маш их том салбар байгаа юм бол аяж жуулчдын салбар өнөөдөр бид энэ аяж жуулчдын салбар ямар хэмжээтэй байгааг бүгдээр мэднэ. Зам дээр барилгын яамны сайд багта шинээр байгуулж байгаа нисхийг одоо эхлүүлсэн. Энэ 18 он дууссан гэсэн бодлоо шинэ нисхийг бол Японы хөнгөлөлтөд зэдэж өшгөө хөндөд одоо барайг хийсэн байгаа. Энэ загварыг өөрөө гэсэн. Тэр доор харагдаж байгаа. Энэ бол одоо сумны артлын дээр юу туссан байна. Тэгээд аяж жуулчдыг яаж байж байгаа юм бэ? Өнөөдөр Монгол орны өөрөө асар баян түүхтэй. Хөнгөн 13%. Энэ түүхээр бид нэр гадныхын дэлхийг таниулж чаддгүй. Ингээд энийг таниулж чадахгүй болохоор Монголыг өнөөдөр гадныхын өөр Монголоор төсөөлж байгаа. Өөр Монгол жилдээ 10-аас 13 сая жуулч байгаа. Бүгд валютын бол. Өнөөдөр бид энэ түүхээрээ дамжуулаад иргэдээ одоо хүмүүжүүлээд Монгол улсыг дэлхийд таниулах юм бол бид маш их одоо хэмжээний гадны валютыг салбараар босож ирэх боломж байна. Ингээд энэ тал дээр бол энэ их хурлыг аяж жуулчдын бодлыг батлуулж гаргаарай гэдэг саналыг бол шинээр сонгогдсон аяж жуулчдын сайд бас өгсөн байгаа. Хөрсөх засгийн газрын тэргүүн бас танилцуулсан байгаа. Энэ бас бидний одоо харагдаагүй маш их одоо олон хүнийг ажиллаар явуулах Монгол орны дэлхийд сурталчилгааны бас нэг том салбар байгаа. Тэгээд хөдөө аж ахуйн салбар, аяж жуулчдын салбар, бусад салбаруудад бид нар босох юм бол
Монгол гомдхон хугацаанд бид хинээс болохгүй. Боломжуудыг өөрийнхөө яамны сайд байхдаа хийсэн бүтээсэн агуу танилцуулж байгаа. Ингээд засгийн газрыг хэрэг би юм олж чадахгүй байгаа бол би юм чинь бэлэн байна. Энийг хэрэгж өгөөч гэдгээр хамтдаа шахлаа. Заавал баярлалаа хөөцөд өгөхтэй болсон. Одоо бүгд ажиллаа зарим сандрууд цаасаар ирсэн байгаа ингээд